тэгээд энэ үед одоо одоо ч бас багшиг тарих. Багшиг тарих үүгч бүр одоо үргэлж жоохон багшиг яаж тарих юм ямар тарих юм болж байгаа. Тэгээд багшиг тарих үүгүүд одоо хурсан бийнүүд боёо одоо гурван одоо зүйл үүгч тарих үүгчтэй. Тэгээд тэр нь болохоор тахил одоо өргөж буй гом юм. Одоо тахил өргөж буй одоо нийт зүйл юм. Тахил өргөж буй гурвын одоо юм чинь бүтэн юм гэсэн одоо үүрд нь тэг үзлэр үзэл одоо тахил өргөжтэй байдаг аа. Я вот уже там смотрел, уже